Hi guys. Тэгээд өнөөдөр бичлэгээр smile хийх аргыг заах болно. Бас тийм нүдний тусгаар мусаар contact lens оруулахгүйгээр. За, юу авах вэ гэвэл ийм сав, ер нь нэг ийм тарган марган ийм шингэн савнууд л хэрэгтэй, тийм. Ийм ийм сав хэрэггүй. Би ер нь тайлбартай байх гэж. Гэл. Lifebuoy савнан мөнгөний агуулмжтай учраас бактерийг 10 секундэд 9.9% устгадаг. Түр хүлээж авах гэсэн. Бактерийн сав таны сумын удирдах таны хамгаалсан. Бактерийн эсрэг сав. Ийм ийм цавнууд болдгоо шүү. Лариса хэрэглэж Дэлхийн гол сайхан 20 нас хүрэх. Томцод шарсан дахиад агуулгыг авах 75 10 10 KFC. Чих гэдэг юм чи. Гөө. Тэгээд хүнсний сар жоохон чанга авахгүй том сонирхол сонсох гэж. Бодис сэлцэг сайжруулах. Орохгүй шүү дээ. Таны оюун ухааныг Хутаг юм, би хутаг юм ингээд жоохон чимгалцсан уцгаад дэлхийн газар дэлгүүр сав минийх бол жижигхэн сав байгаа. Битэн юм шатараа. Бас доороо ингээд ширээгээ заавар тавихгүй юм юм тавьсан. За, нэгдүгээр давхарт. Та гэр интернетийн төхөөрөмж асаагаад 40 ГБ дататай болоорой. Та өөрийн хүссэн хоногтой картаар дансан зэрэглээд датагаа уншигдах эрхийн баталгаажуулаарай. Намайг асаагаад 40 ГБ дататай болоорой. Гэр интернет. Ер нь бол би жоохон кен тавихгүй бол нөгөө нэг би өөртөө анхаарал энэ бүр ийм дуусчвал дахиад нэгэ хийж чадахгүй болчихно. За, тэгээд хүнсний цаатай сая жоохон яа. Ай. За, жоохон хийгээд дахиад нэг хийгээд маш жоохон шүү. Хэрвээ зөндөө хийчихвэл энэ чинь маш хатуу болчихдیں۔ Ой. Оо, буруу хийлээ. Хэтэрхий их жоохон хичвэл Аа ээж. Та юу хийж байна? Өнөөдөр энэ хатнууд намайг бороо олмоор. Ээж, охин маргааш хяналтанд орох гэж байгаа. Оо, контакт ленз заашгүй. За, эмээ гараа авчлаа. Хүүхдэд ер нь контакт ленз менз юм нүдний тусаагуур ашиглахгүй бол ерөөсөө болдгүй юм байна. Ээж нь явж амжихгүй нэ. 40-ээс дээш насны хүмүүсийн 20% нь шил татгарах өвчний улмаас гэрээсээ хол явж чадахгүй За, чи би одоо туршид. амьдарч байна. Аа, тэгээд чиний хэмжээ байгаа шүү. Тэгвэл Depend брендийн шингээгчтэй дотор За, яжаараа би бас сэтгэл амар байдлыг бэлгэлнэ. хүмүүсээ би жоохон удаагаад байна уу юу? Контакт ленз. Нэг, хоёр, гурван туслахад болно. Хавлын маань нүдний тусаагаар тоног АЦЦ-ийн шууд үйлчлэх найрлан цэрэг шингээж нөгөө нэг контакт ленз олох. АЦЦ сэргүй уужим үсэг. Нэг иймэрхүү. Энд орон Тэгээд хутгах нь. Оо, даалдчихчод. Лакост брендийн Гэтэ одоогор болоог байгаа. Наалтан байна. Бүшгийн гол сайхан 20 жилийн он баяраараа Хүнсний сод хийн. Улаанбаатар дэлгүүрийн нэгдүгээр давхарт. Тэгээд ингээд хутгах тийм юм нөгөө арай их хийчвэл маш хатуу болдог. Тэгээд энэ нэг хутгалахаар хатуу мэдрэгдэнэ. Тэр тийм юм их хийчлээ их хийчээд их хатуу болчлоо гэж битгий бодоорой. Угаасаа эний чи хийхэд маш хуурдагддаг. Миний мэдгүй байхдаа гурлаар хийдэг байсан. Бас оогоор хийдэг байсан, усаар хийдэг байсан. Зөндөө олон юм яриадаг байлаа. Харин одоо бол шал өөр шүү дээ. Слайм хамгийн гоё юм нь ингэж тоглох байдаг байхгүй юу? Тэгээд шүү дээ хитрхи их соотой ичвэл ингээл тасчихдаг байхгүй юу? Ингээд харин би хитрхи их соод иччих. Одоо өмөө оруулмаар байна яг уу. Цаав тагийн Йоо ямар наалдах болц. Нэг юм жоохон түүцсэн. Гар дээрээ нөгөө нэг тоглосон юм а миний контог нэг Гоё. Тэгээд бүр амар наалтамхай бол гарн дээр ингээд түрхэж олно. Яг тийм юм ээжийнхээ юм тоглолоо гэж уурлаад байт. Ээж чинь ээж чинь наадахыг чинь намайг ашигласан. Ашигласан байна гэж бодоод уурлаад байт юм л. Энийг загнаад байт. Хараа одоо ерөөсөө ингэ наалтахгүй газ. Амар том юм шиг. Дахиад жоохон томыг хийцгээе. Бэ. Аа, лүри. За иймэрхүү хат болох л гүтээ. Яа. Түлхийн гоо сайхны 20 жил болж Кондог нэмзээ бас хитүүлж чадахгүй. гоо сайхны дэлхийн тансаг Гурван энийг хитүүлж чадахгүй. Гурван туслыг хийхэд болно. Хитүүлвэл маш хатуу болно. Баримлын шаврын ингээд шин дээр нь батхад хэцүү шттэ. Тэрүүн тайл адил. Ер нь би хуучин исламыг гурил гэж боддог гэсэн шүү дээ бараг. Тэгсэн чинь ислам би харахын сурчаад гоё хийдэг болсон. Яагаад охиноос татаад байгаа юм? Таны туслал надад үнэхээр хэрэгтэй. Миний охин ээж нь явж амжихгүй нэ. 40-оос дээш насны хүмүүсийн 20% нь шил задгай Жохон өвчний улмаас тэрнээс би жоохон их хийчлээ. Энэ амар амьдарч байна. столчлоо. Аа тэгээд чинь хэмжиг байгаа ш. Тэгвэл Depend брендийн Энэ амар гоё зөөлхөн байна. асуудлыг бүрэн шийдэж Ингэж болдог. Энээсээ жоохон гэсэн тэрнээсээ их хийхээсээ. Энэ болохоор энээсээ их хийсэн тэрнээсээ жоохон гэсэн. Маш хатуу байна. Тамцад шатны дахиагаа хүргүүлэн авах тус 75 55 10 10 KFC. Эргоферон вирустай тэнцэж шинж тэмдгийг багасгаж дархлаа Энэ амар гоё байна. Эргоферон ханиад хүмүүний Ер нь бол слайм хамгийн гоё юм ингээд цунгаах штэ. Бас ингэж дугаргах. Өнөөдрийн бичлэгээр тийм ч гоё юм хийсэнгүү. Ямар ч ч юм савыг савыг амар гоё болчт. таны хүүхдийг хамгаална. Гоё гараа угааж амжт. Lifebuoy BST дистрибьютор Nano International. Инхэлж харсан нүдийг чинь үнсээ, эрхэлж хэлсэн үгийг чинь дурсъя. Хайр туяарсан хатуу Гэтэ миний энэ бүр шар өнгөтэй яг тэр шиг харагдчих шин. гэгэн хайрын Бараг өндөг болчихлоо зөө. Улаанбаатар дэлгүүрт хайрын худалдаа эхэллээ. Жохон томссон. Одоо би ингээд ийм сав ичлээ. Бараг л Өө буцаад наалт хийгдэхгүй шүү дээ. За хүмүүсээ би жоохон буруу хийлээ. Туслаарай. За за ингээд өнөөдрийн бичлэг дууслаа. Таны өдөр давах амин дэмий 27%. Ер нь л хүмүүсээ би та нарт штэ амар гоё том зөвлөгөө өгье заяа. Хардаа та нарт заяа. Бүр амар гоё. Ёстой бүр амар гоё оригинал хийхийг хүсээд байвал штэ тамаас нар штэ. Энийг штэ. Сонс заяа. Та нарт тарган цав хэрэгтэй, хүнсний сод хэрэгтэй, бас контакт ленз хэрэгтэй, ийм том, ийм ч ихсэн жоохон том хайрцаг хэрэгтэй. Бас энэ бас ийм бай биш жоохон том хэрэгтэй ойлгосон уу? Тэгснээ сахлын хуус будаг са. Та нар тэгтээ будаг са хийхгүй ч гэсэн бол. Та нар тэгтээ хүнсний сод хийгээрэй тэгэхгүй бол болдгоо шүү. Бас тэр мэрийг хийгээр аманд хүнсний сод амтгцсан. Тэр мэрийг хийгээрэй тэгэхгүй бол болдгоо маа. Тэгэхээр ганцны хичээд ингээд энэ бичлэгийг дуусгая. Бол 11 секунд 11 минут бичиж. Би нэрээ удахгүй бүхнийг чадагчиг чадагчиг хийх гэж байгаа. Тийм болохоор та нар чадагч бүхнийг чадагчиг чадагч дээр надад юу даалгахын тэрийг бичээрэй. Бас лайк, шеэр хийгээрэй. Там будаа идэх юм уу? А? Там будаа идэх юм уу? Там будаа идлээ. Идэх хэрэг хийчих таа гэж. Идэнэ. За. Одоо хутгана. Яа, энэ ямар хэцүү юм бэ? Энэ дээр наалт. За жоох энэ муухай болчлоо. Цэвэрлэн. За бид энэ удаагийнхаа зочноор Монгол Хотын ховсолт намын бүс төвчин гишүүн Бодвол таны зөрчил орой мэнд өгöd. За орой мэнд. Баярлалаа. Урьж оролцуулж байгаа. Та эрүүл мэндийн салбарт ажиллаж исэн. Эрүүл мэндийн сайд, дэд сайд. Ингээд тэр хүүхдийн хэлчихсэн зүг аахгүй. Ингээл ер нь бол Исмаилийн хамгийн гоё юм ингээд сонгоо шүү дээ. Ер нь юу гэж дүгнэх вэ? Та SARS-ын үед Харимас байсан чи. бас яг энэ Тэгэд өнөөдрийн бичлэгээ дуусглаа. Түр чаа 1 2 3 4 5 1 2 3 4 гэд би явуулах бах. Тэгээд бас Minecraft-аа үргэлжлүүлнэ. Энийхгүй байх challenge хий. Ер нь л зөндөө их юм уу зохиолно. Та ер нь миний үз намайг үзэж байгаа да. Үзтээ лайк, шеэр хийгээрэй. тийш харж болохгүй. Бид нар нэг Автобуснаас хүүгээ яаж явна? За за өнөөдөр бичлэгийг дуусглаа. Түр